Хадгаламж барьцаалсан зээл авах заавар. Смарт банк ашиглан хэрхэн хадгаламж барьцаалсан зээл авах вэ? Үйлчилгээ зээл цэсийг сонгоно. Хадгаламж барьцаалсан зээл дэд цэсийг сонгоно. Санамжтай бүрэн танилцсан зөвшөөрөх товч дээр дарна. Хадгаламж буюу барьцаалах хадгаламжийн данс, зээлийн дүн, зээл олгох дансыг тус тус сонгоно. Үргэлжлүүлэх товчийг дарна. Үйлчилгээний гэрээ нөхцөлтэй танилцсан зөвшөөрөх товч дээр дарна. Оруулсан мэдээллээ шалган баталгаажуулах товч дээр дарна. Таны зээлийн хүсэлт амжилттай боллоо.